УМ IT компани нь одоо системийн нэвтрүүлэлт, функционалын зөвлөгөө, хөгжүүлэлтийн зөвлөгөө өгөх үйлчилгээ, мобайл аппликейшн, вэбсайт хөгжүүлэх үйлчилгээ, онлайн худалдааны Magento платформ нэвтрүүлэх үйлчилгээ болон мэдээлэл технологийн дэд бүтцэд чиглэсэн дотоод болон гадаад сүлжээ зохион байгуулах, хяналтын камер суурилуулах, виртуал сервер түрээслэх, принтерийн хор цэнэглэх болон солих, мэдээлэл технологийн бусад тоног төхөөрөмжийн засвар үйлчилгээг хийх зэрэг бүхий л төрлийн үйлчилгээг үзүүлж байна. БУМ IT компани нь одоо компанийн Монгол дахь албан ёсны хамтрагч компани бөгөөд арвин туршлага, чадварлаг, найрсаг хамт олон юм. 2012 онд Mons Group-ийн мэдээлэл технологийн газар байгуулагдаж, Open ERP 6.0 системийг нэвтрүүлж үйл ажиллагаандаа ашиглаж эхлэв. 2013 онд Open ERP системийг 6.0 хувилбараас 7.0 хувилбарт шилжүүлэх ажлыг өөрсдийн нөөцөөр амжилттай хийсэн билээ. 2014 онд Open ERP системийг онлайн худалдааны платформ болох EMOS цэгийн сайттай амжилттай холбов. 2016 онд MOS Group-ийн мэдээлэл технологийн газар нь BUM IT ХХК болж үйл ажиллагааны хүрээгээ өргөтгөв. Мөн одоо SA компани Монгол дахь албан ёсны түнш болсон. 2017 онд BUM IT ХХК нь MOS Group-ийн ашиглаж буй Open ERP 7.0 системийг одоо 10.0 хувилбарт шилжүүлэх ажлыг гардан гүйцэтгэв. 2019 онд одоо SA компани Монгол дахь анхны алтан түнш болсон бөгөөд MOS Group-д одоо Enterprise 12.0 хувилбарыг нэвтрүүлэх компаниар сонгогдон ажиллаж байна.